자, 둘이 임진대 토화 후기가 된 신호를 얻어지지 않았나 싶습니다. 어떤 것 둘이 임진대 보스코와가 주류대 인후르인데어스 힘내디 여혼 주태 왔기 좋지. 자, 하이만 가론 나면 잠들은 세대 왔더니 하이라서 얻어를 주지스며 자 그런 차서 얻어를 주지스며 네긴 얻어 아트마시니 넘리 어떤 언성 그때 얻기 나간 친구 생길지 뭐 자 되게 가득샤가 어떤 아무렇지 않아 얻어 төрийн машин унаадахгүй хэмжээнд болгоё гэсэн энийг бол тухай үе зөвшөөрөөгүй. За ца компаниудыг хөвчлөе гэж ярьсан бас зөвшөөрөөгүй. За төрийн албыг жоохон цомхтгий урд өмнө зам тээр барилгууд байгуулсан яамд ажиллаж байхад 2 яам байхад 100 хүнтэй ажиллаж байсан. 98 хүнтэй ажиллаж байсан. За сүүлд зам тээр сайдаар очиход бол зөвхөн 1 яам нь ихэж шүү дээ. Зам тээрийн яам бол 140-40 гаруй хүнтэй ажиллаж ирсэн. Тэгээ энийг цомхтой бас цомхтоогүй. Тэгээ одоо өнөөдөр орж иж байгаа юм байна. Маш сайн байна. Өөрөөр хэлбэл одоо тухайн үед цаг нь болоогүй юм байлгүй. Одоо цомхтох хэмнэх одоо цаг нь болсон юм байлгүй дээ гэж. За энтэй холбоотойгоор тэр яам дааганлуудаа цомхтох асуудлыг яригж явах шиг байна. Яг яах вэ? Одоо энэ дээр буцаад одоо сайд нар чинь өөрсдийнхөө яамд харийн газар байгууллагуудаа бол тиймч ажил хэрэгтэй, иймч ажил хэрэгтэй гэж орж ирээд ажил үргийн хуваарийн тодорхой биш гаргаж ирээд нэг зүтгэдэг шүү дээ. Тийм болохоор энэ дээр нэг хариулт хэлээч. Яаж цомхтох юм бэ? Ямар одоо үндэслэл барих юм бэ? Урд өмшгөө тэгээд сайд нар нь барьж аваад гүгээд хамгаалаад явчих юм уу яах юм гэсэн асуудал байна. Хоёрдоор төрийн өмчийн үйлдвэрийн газруудтай холбоотой цэнгэл арга бас хариулах уу яах вэ? Энэ урд өмнө бид нар төрийн өмчийн хороонд ажиллаж байхад энэ төрийн өмчөд хуулийн этгээдийн захирлуудад нэлээд том урамшууллууд өгдөг шүү дээ. Өөрөөр хэлбэл одоо тухайн захирал төрийн өмчийг идэхгүй байх, ашигтай ажилуулах гэдээ урамшуулгыг нэх том том мөнгөнүүд өгдөг байсан. Энэ одоо өгж байгаа юу? Одоо энийг яаж ямар хэмжээнд хямдах юм нэгдүгээрт. Хоёрдугаарт нэг захирал нөгөө захирлаасаа мундаг одоо сайн захирал болохын үүднээс хурж ирээд нөгөө халамжийн асуудлуудаа ярьдаг. Ажилчдаа дэмжих хэдэргээд баахан сургалтанд явуулдаг. За тэгээд орон байрны одоо юунууд орон байрны одоо дэмжлэгүүд үзүүлдэг. Баяр ёслолоор баахан л одоо шагнал маглууд гардуулдаг. Эднэрийг яах вэ? Энэ хуулийн дотор чи энэ чинь харагдахгүй байна. Хамгийн гол асуудал чинь энэ шүү дээ ерөөсөө. Тэгээ энэс болоод тэр олон халамж, тэр олон дэмжлэглүүд чинь шуурсан нэг хэсэг бий болоод тэнд чинь тухайн байгууллага чанаргүй болдог, ажилчид нь одоо чадваргүй болдог, хамаатан саднаа татдаг. Ингээд төрийн байгууллагын одоо ганц одоо дампуурдаг төр хүчгүй байдаг асуудал чинь энэс одоо уламжлалтаа шүү дээ. Тэгэхээр энэ дээр ямар арга хэмжээ авж байгаа? Энэ дотор чинь энэ хэмтлийн болоо бусад хуулийн чинь яаж орсон юм бэ гэдэг. За машинтай холбоотой асуудал дээр нэлээдгүй машинуудыг цомгохдох юм шиг байна. Энд машинтай холбоотой асуудал буцаад нөгөө нэг тоногддог байдаг асуудлууд ч яригдахгүй юу гэсэн ийм асуудал бас гарч иж байна. За 3 дугаарт төрөө туван гишүүнийг асуудал гаргаж ирээд орсохч боллоо. Төрөөний тэр танилцуулгын дотор болоод хөдөө аж ахуйгаа дэмжих, аж үйлдвэрлэлийг дэмжих, за өрхийн үйлдвэрлэл, за аж ахуй нэгж хөдөө аж ахуй дээр үйлдвэрлэл явуулж байгаа аж үйлдвэрлэлээ дэмжих гэдэр гсэн тиймэрхүү үсэг орж ирэх тайхш гээд. Яг энэ дээр ямар шоу дэмжлэгүүд бас энэ хуулинд чи орж байгаа юм бэ? Бид нэг талаас нэг гараараа болоод химнээд байгаа бол нөгөө талаасаа бол бас дэмжчихвэж бид нар чинь ард иргэдэд энэ хүнд нөхцөл, хүнд хэцүү байгаа нөхцөл байдал бол дэмжих юм боломж олцоог нь гаргаж өгөх ёстой шүү дээ. Хөдөө аж ахуй тал дээр, хөнгөн үйлдвэр тал дээр, хүнсний үйлдвэр тал дээр за иргэдийнхээ орлогыг нэмэгдүүлэхэд ямар одоо боломж олцоо нээж орж ирэх юм бэ гэсэн энэ тал дээр сангийн бас нэг хариулж өгөөч гэж. Баярлалаа. За 89-р микрофон дээр цангэл дараа хариулъя. Дараа сангийн амбалт. За бид төрийн болон дүрэмч оролцоотой компани захирлуудтай контрактын гэрээ байгуулж ажилладаг. За хэмэлтийн горим одоо засгийн газраас хэрэгжүүлж эхлэнээс хойш буюу 43 дугаар дотоод хэрэгжүүлж эхлэнээс хойш бид захирлуудыг одоо контрактын гэрээд заагдсан энэ нэмэлт урамшуул олгох бүх залтуудыг бол хассан. Одоо бол ерөөсөө энэ захирлууд бол үндсэн цалингаас өөр ямар нэгэн одоо контрактын гэрээгээр одоо байрны одоо байр болон бусад одоо гадаа дотоод дамрахч байдг юм уу тийм ерөөсөө урамшууллыг бол бүгдийг хасцсан байж байгаа. За нэгдүгээр нь юм. Хоёрдугаар нь бол
машинуудыг бол засгийн автобус дээр эхний ээлжийн төвлөрүүлнэ. За тэндээсээ бол бид маш нэг шаардлагатай байгаа орон нутгад бол зарим нь бол хуваална. А зарим одоо машин техникүүдийн бол нээлттэй дуудлага худалдаагаар бол барлуулахаар ингэ төлөвлөж ажиллаж байгаа. За баярлалаа. Батард нэг шунт микрофон өгч 1 минут тодруул. За энэ ад сангийн яам тэр юга бас хариулаараа нөгөө дэмжлэг үзүүлэх тал дээр нэг талаар хэмжлэл гаргаж явуулаа нөгөө талаар дэмжлэг талынхаа асуудал ямар байх юм. Энэ төрөмч ороноос асуухад АЦА компаниудаа хувьчлах юм уу эсвэл одоо энэ хувьцаагийн зараад одоо нийтийн паблик компани болох гэдэг юм уу? Уг нь бол би тухайн үед орж ирж байхдаа бол хувьчлах гэсэн байдлаар л орж иж ирсэн юм байна. Одоо энэ АЦА компаниуд чинь өөрөө одоо хүчин чадалтай жижигхэн компани шүүж байна. Шүү дээ. Тэгэхээр хувийн хөвшилтэй хамтраад өөрсдийнх нь төрийн ажлыг хувийн хөвшилд өгөөд хийлгүүлэх нь боломж олцоо бол нөгөө PPP-ийн хүрээнд бол байгаа шүү. Тэгэхээр энэ хүрээндээ шууд хувьчлал яасан юм бэ гэсэн нэг юм санал байна. За санхын ам 82 дугаар микрофон. За Батардын гишүүний асуултанд хариулъя. Энэ яг би энэ АЦА-тай холбоотой Батардын гишүүний хариудад энэ дээр засгийн газраас бол яг сая энэ төрийнч орон дээр нэмээд нэг тавтгаад хэлчихэе гэдэг. Засгийн газраас нь төрийнч туйлын этгээдтэй холбоотой энэ асуудал бид нар 3 төрлийн багц арга хэмжээ авч хэрэгжүүлэх. За эхнийх нь бол хөрөнгөний биржэд дамжуулан олон нийтэд оролцох аюу хяналтыг давуулж бид нар нээлттэй ингээд хувьцаат компани болгоно. Энэ дотор нөгөө АЦА манд явж байгаа. Энэ дээр бол 34% доошгүй нэмэлт тавьцаа IPO гарах байдлаар ингээд олон нийтэд хяналтыг сайжруулад энэ засаглалыг сайжруулад ингээд явчих нэг юм. Дараагийнх нь бид нар нийтдээ нэгдсэн зохион байгуулах гэдэг ийм байж байгаа чиг үүргүүдийн давхарталтай бол ойролцоо чиг үүргүүдийн нэгдсэн зохион байгуулалт ингээд явчихна. Энэ дотор бол жишээ нь геологийн судалгааны төв, геологийн төв лаборатори энэ төрлийг үндэсний геологийн албад шинжилгээ академи арай геологийн хүрээлэн гэдэг дөрвөн чиг үүргийн байгууллага байгаа жишээ. Бид энд дөрвийг бол нэгдэх зохион байгуулалт болцоотой маяг ингэж харж байгаа. За дараагийн багц арга хэм Цэнгэл дарга нөгөө хувьцаа засвар арчилгааны компаниудыг яагаад бүтэн хувьчлахгүй нэг хэсгийг нь хувьцааг нь борлуулах гэдэг наа гэдэг асуултууд байна тий. За 89 эн гишүүн мэдж байгаах өмнө бол бас үдс чиглэл батлагтай дадзаануудыг бас хувьчлах тухай асуудал орж ирээд бас зогсож исэн. Тэгэхээр ерөнхийдөө өмнөх одоо бас асуудлуудыг бас судалж үзэжгаад үе шаттайгаар гэж байгаа юм. Үе шаттайгаар ихтийн хэлжинд 34% нь одоо олон нийтэд санал болгоод явъя. А энэ тэгэл амжилттай болсон тохиолдолд цаашаага бид нар бол ахиулаад явуулах асуудал бол нээлттэй гэж үзэж байгаа. За баярлалаа. А ер нь 32 адцаа байгаа шүү дээ. 32 адцааг юм бол 20 төрих 12 нь бол хувийн хвчлэлтээр үнэлэгдсэн адцаа явж байгаа. За бямц цогт гшүүн алга байна. Одонгийн цогт хөрлөх шүү асуулт асуу. За төсвийн дотдохлыг зарчмын хувьд нь дэмжиж байгаа. А гэхдээ одоо бодлогын болоод арга барилгын хувьд энэ дээр бас шүүмжлэлтэй хандах холон зүйлсүүд байна. Ер нь одоо энэ болж байгаа нөхцөл байдал чинь гадаад болоод дотоод янз бүрийн нөхцөл байдлаас болж байгаа. Тэгэхдээ иргэдийн худалдаа авах чадвар, орлого, ажлын байр, үнийн өсөлт гэдэг зүйлд хариу урвал үзүүлэх гэж байгаа. Гэтэл яг одоо авж байгаа арга хэмжээ бол зөвхөн төрөөс чиглэлсэн халамж өгн, татаас өгн, хөнгөлн, чөлөөлн гэсэн юм ганц л урсгалтай юм зүйл, ийм бодлогын арга хэмжээсүүд л орж ирдэг. Жишээ нь зүүн одоо яг энэ чинь бид нэр зах зээлийн эдийн засагтаа ийм орны хувьд тэр бизнесүүдээ иргэдээ гол нь тэр бизнес эрхлэгчтэй яагаад энэ хүндрэлийг хамтаа даван тулах татан оролцуулах бодлого явахгүй. Жишээ нь одоо аж ахуй нэгжүүдийг цалингаа нэмэгдүүлэх сэдлийг энэ төрлийн бодлого чинь олон зүйл чинь төрүүлмээр ба штт. Цалингаа нэмэгдүүлсэн аж ахуй нэгжийг болж өгвөл инфляцтай уялдуулж нэмэгдүүлсэн аж ахуй нэгжийг татврын тодорхой өнгөлөлт үзүүлдэг. Ингүүл тэр чинь нэг бодлогын хувьд цаана нь нэлээд тийм том